Дотоод хүүхдийн бясалгалдаа тавтай морил. Өөрийн тухтай байрлалаар суугаарай. Нуруугаа цэхлээд юм наалж болно. Гүнзгий амьсгал авъя. Амраараа зөөлөн аваад амаараа удаан гаргаарай. Нүдээ зөөлөн аниад биенийхээ булчингуудыг суллая. Дахиад гүнзгий амьсгал авъя. Зүрхэн хэсэгтээ гараа тавиад би яг одоо энд байна гээд өөртөө хэлээрэй. Би яг одоо энд байна. Би яг одоо энд байна. Гүнзгий амьсгал авъя. Одоо өөрийнхөө хамгийн очих дуртай амар амгаланг мэдэрдэг тэр газрыг төсөөлье. Энэ хаана ч байж болно. Багадаа очих дуртай байсан газар, хөдөө, эсвэл хуучин гэр, сургууль, хамгийн их очих дуртай газартаа ирсэн байна гэж төсөөлөөрэй. Юу харагдаж байна вэ? Эргэн тойрноо ажиглая. Тэнд юу байна вэ? Хөл доорхоо ажиглая. Чи тэнд амар тайван, амар амгаланг мэдэрч байна. Хөл доогуур нь юу байна вэ? Эргэн тойронд байгаа юмаа удаан ажиглая. Танил дотно аюулгүй амар амгалан газар. Эргэн тойронд нь юу юу байна? Бүгдийг анзаарч харъя. Гүнзгий амьсгал аваад хөл доорхоо ажиглая. Чиний урд нэг хаалга байна. Тэр хаалга ямар өнгөтэй? Ямар материалтай? Ямар хээтэй, ямар зурагтай байна вэ? Хаалгыг сайтар ажиглая. Бариул, хүрээ, өнгө, будаг, зураг. Гүнзгий амьсгал аваад хаалганд түхэж очъё. Энэ хаалганы цаана чиний дотор хүүхэд байгаа. Хаалгыг зөөлөн онгойлгоод дотогшоо оръё. Хэдэн настай чи байна вэ? Ямар хувцастай байна? Юу хийж байна? Царай нь ямар байна? Чам руу харж байна уу? Харахгүй байсан ч зүгээр. Чи зүгээр л хажууд нь зөөлхөн дөхөөд очоорой. Тэр хүүхэд жаргалтай байна уу? Тоглож байна уу? Юу хийж байна? Зүгээр хажууд нь ажиглаад хараад сууя. Нэг гүнзгий амьсгал аваад тэр бяцхан хүүхэддээ мэндлэе. Сайн уу? Би ирлээ гээд хэлээрэй. Чам руу харахгүй ч байж магадгүй. Эсвэл хараад баярлаж ч магадгүй. Ямар ч байсан болно. Уурлаж болно. Чамайг хараад уйлж магадгүй. Зүгээр л хараад хажууд нь би ирлээ гээд хэлээрэй. Чамтай тоглох гээд байвал хамт тогло. Чамд уурлаад байвал зүгээр л суу. Чамтай юм ярих гээд байвал ярь. Чамайг тэвэрмээр байвал тэвэр. Одоо хүүхдээ зөөлөн тэврье. Би ирлээ гэж дахиад хэлээрэй. Нүд рүү нь харж байгаад чи одоо юунаас ч айх хэрэггүй. Би чамтай хамт байна. Би чамайг хамгаална. Би чамайг хайрлана. Би чамайг сонсно. Би чамайг халамжлана гэж хэлээд тэврээрэй. Гүнзгий амьсгал аваад чамд надаас хүсэх юм байна уу гээд бяцхан хүүхдээсээ асуугаарай. Юу ч хэлэхгүй байж ч магадгүй. Чам руу харахгүй байж болно. Юу ч хийж байсан зүгээр. Одоо чи аюулгүй. Одоо чи ганцаараа биш гээд хэлээрэй. Би дахиад ирнэ. Чи одоо юунаас ч айх хэрэггүй. Би дахиад ирнэ гэж хэлээд одоо босоод хаалга руугаа буцаад зөөлөн яваарай. Одоо тэр зүгээрээ та хоёр уулзчихлаа. Хаалгаараа гараад зөөлөн хаалгаа хаагаад амар тайван газраа буцаад ирье. Гүнзгий амьсгал аваад эргэн тойрноо ажиглая. Хөл доорхоо анзааръя. Одоо тэр хүн, тэр хүүхэд хамгаалах, хайрлах хүнтэй болсон. Нүдээ зөөлөн нээгээд хацраа зөөлөн алгадаарай. Чамд баяр хүргэе. Чи дотоод хүүхдтэйгээ уулзаж чадлаа. Дараагийн удаа дахиад хэзээ ч ирж болно.